За аймар чанга бодож чадахгүй мэт шүү guys. За guys, би ч одоо хаашаа явах вэ? Чи тэр талбай яагаад тийм болгоод ирсэн? За нэг өнгөтэйгээ жоохон адилхан юм байна. Тэгээд том нэг юм. Хамруулга гараа хийх. 2 3. Тэнэгтэй тааш тийм хамарлан чи хамарлан гараа хийлүүлэх юм ч зүгээр чам. Hi guys. За эцэст нь бид гурав хамтдаа бичлэг хийж байна. Yay! Мөнхүүш яас гарч ирсэн. Яагаад гэвэл сүүлийн үед ингээд энжи битэл хамт бичлэг хийсэн чинь яасан бэ Мөнхүүш гэд байсан. Тэгээд эцэст нь Мөнхүүш хамт бичлэг хийж байна. За өнөөдрийн бид гурвын бичлэгний санаа юу вэ гэхээр 100 цаг болж байна да тий. Хамгийн сүүлд миний 24 цагийн нөгөө машинд хонох бичлэг маань жилийн өмнө байсан. Яг 100. Машин дотор 24 цаг амьдрна гэдэг чинь аюу хэцүү. Тийм болохоор гэртээ 24 цаг орохгүйгээр амьдрна. Тэгэхээр ингээ машинаасаа бууж ч болно, машин дотор ороо сууж ч болно, машиндаа хонож ч болно. Тийм болохоор тэр нь илүү бид гуравт илүү сонирхолтой, та нар ч гэсэн сонирхолтой жоохон өөр сэдэв болохоор гэж бодлоо. За нэг тиймэрхүү тэгээд өнөөдөр агаас ямар тач би энжи энэ хоёрыг дагуулж яваад идэж уугах юм идүүлээд гадуур салхинд авч яваад тий нэг гоё явчихъя гэж бодож байна. Тэгээ бид гурав өө. За. Тийм, тэгээ би болохоор саяжингаа ингээд За камер унасан. За. Тэгээ би саяжингаа ингээд машин чинь ингээд явсан чинь дотор мах ороод байхгүй юу? За тийм ээ. Тэгээ би гоё ингээд баблж юм байгаа чихэрлэг юм амраа. Өнөөдөр машин дээр бүтэн хүн байх учраас би тэд байгаас гэрээсээ хэрэгтэй юмнууд авчирсан. Тэгээ би энэ хэдийг цүнх аваад ирээрэй гэж хэлсэн байгаа. Цүнхэн дотор жоохон эхлээд танилцуулъя. За ямар тач минийхийг харъя. Энэ цүнхийг авчирсан. Энэ цүнхэн дотор болохоор би юу хийсэн бэ гэхээр түрийвч энэ бол маш чухал юм. Яг бол энэ хоёрт мөнгө байхгүй надад л мөнгө байна. Йоо ингээд миний урдлын юм ингээ унаад байна. Бороо орсон болохоор энэ нөгөө шил ингээд нодон болцсон. Тэгээд унаад байна. За тэгээд ямар ч зүгээр нэг хэдэн ширхэг уруулын будаг, бохь зохь гэдэг иймэрхүү юмнуудын дотор байгаа зөө. За энэ болохоор миний өнөөдрийн амьдралын бүх юмнууд байгаа. Нэгт миний iPad байна. Хоёрт миний би энэ дээр ингээд зурнуудаа зуръя гэж бодож байгаа. Энэ ингээд амьдралаа бичээд ингээд зураг мураг зураа жоох ингээд тэ эмор хүйтэ эмор чи гэж бодож байгаа. Сонин юм авчирсан байхгүй. Одоо бид нартай зүгээр чинь тэмдэглэл бичээд байгаа. Суун суун би. За тэгээд ингээд Exploding Cat гэдэг энэ тоглоомыг би нөгөө нэг авсан. Тэгээ энийг болохоор бас тоглоё гэж бодож байна. Тэнгүүтээ нүүнээ будаг. Нүүрээ будаж бас магадгүй шүү дээ тий. Энэ камер энэ миний тэмдэглэлээ хөтөлөхөд ашиглах балнууд оймс. Тэгээд нүүрний будаг арилгах юмнууд гээд тэгээд тос иймэрхүү юм л авсан байна. Тэгээ iPad цэнэглэгч үгүй iPad нэ нөгөө цэнэглэгч мэдээлэгч тиймэрхүү юмнууд. За Майн уу? Аха. Ханиад хүрсэн AC-гийн ханиад тэгсэн чинь бүр ингээд аймар хэцүү байна. Бид хоёр хоёулаа нөгөө нэг Филиппинд байж байхдаа Air conditioning ханиад. ханиад авцсан. Тэгээ жоохон хэцүү л байна. За миний цүнхэн дотор нэр аймар дуртай юм байгаа. Би бараг нэг их юм байна. Бараг авчрахгүй байд юм уу гэсэн чинь болоод би жоохон авчирсан. За харъя. Нөөцс чи тэг жоохон. За. Би нөгөө жоохон хэрэгтэй ч магадгүй. Би худлаа хүн түрүүч авчирсан. Яагаад би түрүүч авчирсан мэдэхгүй. Мэдэхгүй. I need Synthol. Тэгээд хамар цуцдаг юм. Тэр болов. Үгүй би чи жоохон ба худлаа юм. Та хэд миний бичлэгээс үздэг бол би самгүйгээр явж чаддаггүй учраас of course I bought some сам. Тэгээд би ерөөсөө ингээд нүд мүдээ гармаагүй жоохон сонь царайтай явж байгаа юм бол гэж бодоод I bought нүдний шил. This нүдний шил is pretty, guys. Тэгээд хоёрхан юм нэмэлтээр авчирсан. А хоёр юм гурвын нэмэлтээр авчирсан. Өөр юм авчираагүй. Тэр юу вэ гэхээр толь тэгээд нарны тос тэгээд mist. За мөнхөө шиг харцгаая. Оо. Зүгээр уйдсан шоо. Зүгээр энэ яагаад ч юм. Та аймар чанга бодож чадахгүй мэт шүү guys. Энжи яг энэс авсан байхгүй юу? Тэгээ энийгээ бадсаар байгаа тэний шиг баяцсан. гэдэг. Тэгээд пью гэдэг дэлбэрлээ. Тэгээ мэдээж зүгээр ингэж чихэвч. Тэгээд Оо, fluffy. Энэ гоё дэр Мөнхөө шиг зүгээр аймар том харагдаад байхгүй юу? Тэгсэн зүгээр дотор нь энийг хийсэн байсан байна. Энэ нөгөө нэг дэр байснаа ингээ онгоод онгот юу болчтий. Оо. За мөн бүгдээрээ бүсэд зү. Тэгээд зэнэлэж авчирсан дээр. За хамгийн эхний бүгдээрээ миний явах газар болоо. За би бол өлсөж байна. Та me too. Тэгвэл бүгдээрээ явж тэг юм идэх үү? Тийм үү? Надад нэг гоё санаа байгаа. Нөгөө CU-гээс шинэ хөөх хөөх юмнууд гаргасан байлаа. CU рүү явж тэрийг турч үзэхээр явах гэж байна. Okay. Анатай явж байгаа заавал бүсээ зүгээр хэрэгтэй. ETC card is not inserted. Манай хамгийн ойрхон CU рүү л явъя гэж бодож байна. Тэгээ та хэд ойрт бид гурвын ягаас challenge, бид гурвын combo хараагүй айгүй удсан байх гэж бид нар бодож байна. Үгүй аль нь юм бэ? Тэнд яагаад тийм аймар олон хүмүүс зогссон юм бэ? Энэ нөхөр. За байц би ч одоо хаашаа явах вэ? Би одоо хаашаа явах вэ? Гэхдээ ямар ч би өвдсөн манайхаа би 3 хоног халуураад өдөржингөө өрөөндөө хэвтээд үхлээс би босож ирсэн. Тэгээ өнөөдөр сайхан бид гурав агаар салхинд гараад тэгээ гурвуулхнаа дуртай идэж уух юмнуудаа идээд, уугаад, тоглоод тэгж өнгөрөөе гэж бодож байна. Дуу муу тавихгүй манайхаа. Хайраа хөгширсөн. За бид гурав дуугаа ажиллуулчаа тэгээ шууд гараад харагддаг болсон. Carpe diem. Алхаал явж байна. Жоохон хол машинаа тавьчих. Тэгээ энэ чинь намайг дахиад загнаад байна манайхаа. За ууртай явж байгаа хадаа. She's so angry. Тийм үү шээ. Тэгээ өнөөдөр гадаа аймар гоё бороо орцсон. Тийм гоё үнэртэй. Тэгээд тийм хүйтэн ч тийм аймар халуун ч гоё өдөр. За сая бид аймар их юм захиалцсан байхгүй бараг 20-од 20 хэдэн ширхэг юм захиалчлаа. Тэгсэн чинь жоохон удна гэнэ тийм олноор захиалгаар чи удна штэ гээд. Тэгээд ямар ч Шангрила ороод өөр идэж уух юмнууд идэж байгаа. Тэгээ орж ирье гэж бодлоо. Би аймар bubble tea уумаар байна. Тэгээ сая энэ сэв рүү орсон. Тэгсэн чинь айгүй хөөрхөн хөөрхөн юмнууд байна. Аймар идмээр энэ гяс. Өө танаас миний хоолойны юм нөгөө нэг суунг нь мэдэгдэж байна уу? Тийж бодогдтыг. Харин бодогдсон юм тий. Филиппинд байхад аль хэдийн ханиад нь тусаа зүгээр болсон. Арай тэрийг миний ханиад явцсан байхгүй. Харин тий аймар хөөрхий. Тэгээ би болохоор өөрийнхөө хоолойг сонсонгуут тэгээд өө Би гэдэг тэр чамаас миний хоолой аймар болсон юм дээ. Харин тэг гүү байт юм тий мэдэгдэхгүй юм тий. Аа за. Okay. Та ямар ямар төрлийн bubble tea авах вэ? Oreo. Чи Ичтэхээ. Оо. Ани бялдарчул төв яваа гэсэн. Хүсээд. Ани. Это нэгэн карт. За сая кейк авчлаа. Тэгээд бид гурав одоо энэгээр байгаа бүх юмнуудаас нэг нэг ширхэг аваад машиндаа идье гэж бодож байна. By the way, энэ болохоор cheese cake би идмээр. Аа. Бид нар ингээ авторосоо bubble tea үлээ зогсчих. Тэгэхээр нэг хөөрхөн донат авчлаа. Тэгээд энэ хоёр юм ууж байна. Миний сайхан green tea latte. Авсан уу? Арай их авчихсан бүгдээрээ. Арай арай их авчлаа. За. Ямар ч ундаа ч авсан. Okay. За явчих орж идэе би өсчлээ. Одоо анианы балай юм шиг тэнийг юм шиг бүр хол газар тавьсан. Харин тийм ээ. Одоо ингээ бид хоёр аниас болоод 20 30 минут дахиж алхах хэрэгтэй одоо та. Чи тэр тайлбарлаа яагаад тийм хол газар тавьсан юм? Зогсоол ийшээ ирэхэд олддоггүй байхгүй юу? Тэр юуны буруу лээ? Зогсоолын буруу. Яхаараа зогсоосон юм бэ? За тэгвэл гялс бүгдээрээ машин дээр орж юм эцгээ. Yes. За it's hard. Эцгүй бид нэрийн доор үлдээдэг үү? Вау. Мм. It's so good. It's so good. I'm obsessed. Бүгднгээс нь идэх болохоор бид нар салж байгаа гэхэд нэг нэг ширхэг идэ яваа тий. За яа юм. Тэр энэ болохоор өөр юмтай. Энэ жирийн юм шиг байна. За, халуун хоол юм бол. За амсъя. Бас өөр юм уу? Бас өөр. Мм. It's yummy. Кока-кола. За тийм. Нэг өнгөтэйгөө жоохон адилхан юм байна. Тийм. Эс мөн үү? Мм. Өөр. Ямар юм? Халуун оож. Мм. Аймар амттай шүү дээ. Энд нэ зингэр. За бүгдээрээ одоо юу тавь? Зингэр амт. Чиний тэр Энэ болохоор cheese үлдээ. Bye. I love it. Би яг энэ түүс идмээр байсан. Аймар гоё шарагдсан. Аймар гоё шарагдчих. Тийм тостой биш. Yeah, what is this, guys? Let's see. <gasps> Миний өнөө хамгийн хийдмээр байсан. Smiley fries. Аймар сонирхолтой идэхэд. Myself. Тэгээд nuggets гарч ирж байна. Oh. We have nuggets. Here we go. Nuggets аймар гоё байсан. Nuggets аймар гоё тий. Аймар нэм. Манай дотор нь аймар зөөлхөн. За өөрийгөө хараач үзье манайхан байсан. За энгийн fries ээ. Энгийн fries try хийж үзээгүй. Яг тэгвэл би хаа сайгүй явж fries авч иддэг за юу. Тэгээ ихэнх газрын fries-ууд нь аймар хөгийн амттай байхгүй юу? Зөөтэй байдал нь яг таарсан байна. Гадна талынх нь шажигнуур байна. Давсныхаа хэмжээнд таарсан байна. Yeah. Not bad. Тэр hash brown. Oh, hash brown. I want hash browns. Oh no. Энэ юу вэ гэхээр e fries. I love it. Тэнгүүд энийг болохоор шууд гэрийнхээ хажууд хийвэл шууд аваад очвол амар юм уу? Тийм. Is it? Энэ манай hash brown биш нэг ийм дахиад удах юм. За. Хэвтэй. Жоо яац ч шүү дээ. Гоё юм. Оо, cutie pie. Гоё юм. Тэ. Аймар шүүшиг. Энэ хоёр аймар гоё юм. Хамгийн зөөлөн юм шиг байна. За манайхаа бусад нь болохоор бүгд ийм адилхан төрлүүд нь байна. Татчихлаа тий. Нэлээд татчихлаа. Бичлэгэн дээр ороогүй ч Бүгд бид аймар хэвчлээ ёо. Эцнийг ямар ч аав ээж авч хүчин. Тэгээд одоо бид гурав хамтдаа Богд уул руу гараад жоохон сэтгэл гадаа бууж бодож байна. Гадаа гоё бороо. Оо бүр тийш авахгүй шүү дээ. I have trauma of Богд. Яац. Би ингээ 9 сард ангийнхнаараа Богд уул руу гарч өгчээсэн. Ядар дөө. Нээрээ аймар бүр тийшээ гардаггүй нэг улаан удаан ингээд тийшээ мээшээ гарч мардаггүй алхаж малхдаггүй хүмүүс дээш гарах юм бол ингээд Ядраад гэж. зүрхэн дисээд ингээд амьсч юм лээ. Харшил хийгээд үзээрэй. Энэ жоохон сонсч Лайк дараагүй жижигхэн боовтой. Яг та. Never make me feel so bad, feel so good. Нэг ингээд дээр үеийн дундад орсон чи доош тэр чигтээ дээр үеийн дунд орсон. Нэг ч 2010 оноос тийш байгаагүй. За гаръя. Өгөөд. I'm gonna wear my fluffy. Тэгээд шиш нэрээс fluffy. Би өмсчлээ манайхаа. Тэгээ би кофегоо аваад Yes. Тэр энийг идчих үү? Би нэг идчих. Нааш гараа тийш яваагаа ид. Боломж байх үед Гараа идэх боломж байгаа. Тэр тэрийг хэлдээ сонсох манайхаа. This is so good. Хөө энээсээ бас дахиад жоохон аваа явчихдаг би тийш яваад зүлэг идмээр юм би. Oh yeah, excuse Намайг me. харсан жоохон исэн. Угаасаа идэж байгаа идсэн. Stew is the best. За бид гурав Богд уулан дээр гараад ирсэн байна. Та нар миний хувцсыг хар даа. Хүйтэн байсан тэгээ ханиадтай болохоор би энийг өмсчлөө. Би энийг одоо бол би дуусгаагүй. This байгаль is so good. За чи өөрийнхөө юг ярьчих. Сэтгэлөө. Би яагаад энэ challenge өртсөнгөө сайн мэдэхгүй байгаа. Тэгээ би бас яагаад энэ challenge өртөөд Анита ингээд явах ёстойгоо ч мэдэхгүй байгаа. Тэгээд нэг л өдөр би өглөө босоод ингээд байж байсан чи явъя л гэсэн. Тэгээ би та хоёр яасан гэсэн чи challenge-ийн цүнхээ аваад гараад ирээ. Тэгээ ямар сонин цүнхэн төсөө идэх юм байгаад. Сайн өөр болохоор дулаан авсан бэлдсэн. Бид хоёр энэ борооны цовтон цов шиг юмтэй хөлдөж өгөх гээд. Тэгээ би бид хоёр яагаад яг үнэндээ challenge өртсөн мэдэхгүй аа манайхаа. Yes. Манайхаа энэ хоёр аймар залхуу. Би тийш явмаар байгаа байхгүй бүр одоо ийшээ ийшээ ийшээ. Ийшээ ингээд ийшээ бишээ явмаар байгаа байхгүй би. Явахгүй байх юм. Яа яваагүй гэдэг үү. За машин руу буцаа явъя дөө. Би 6 өнгөрч штэ. Ой. Тэгэхээр арай л их гадуур явчлаа тий. Жоохон ядарч. Машин руу орж унтах уу? За гадаа аягүй хүйтэн байна тий. Тэгээ бид хэд одоо буцаж гэр лүү гарлаа. Гэр лүү гарлаа ш. Гэрийнхээ гадаа очлоо. Гэрийнхээ гадаа очлоо. Аймар ядарч юм байна. Би бүр аймар ядраад байгаа. Очоод газ машин руу зүгээр унтуул унтаад. Ингээ хийх юмнуудаа хийвэл хийчээд одоо л 600 өнгөрч байгаа байхгүй юу? Тэгвэл бид нар болохоор өглөө эрт ирсэн учраас нэг 8 үед унтчих тий шууд. Тэг ямар ч түгжрэл бол аймар авах гэж бодож байна. Тийм. Тэгвэл ямарсан очоод бүгдээрээ шууд нэг нүүр амаа худлаа нуугаа жоох тоглоо тоглолцоо тэгээ унтах уу бид нар. Эрт унтсан юм өнөөдөр. Би мэдэхгүй авах. Харцаад авахгүй тий. Чи нөгөө chicken идвэсээ. Би chicken аваад ч чи. Зооцсон биш нэгээс дундаас салсан хамгийн сүүлд идсэн. Тэд сэднэ одоо. Yes. Шууд яа. Надаас нэг. Арай гэж түгжрэлээс өдр ирээд та миний уруул үнэхээр харалтаа бүр байхгүй цаас. Эдка хажууд л зүгээр л шувтан тэр chicken-үүдээс ингээ fries дэс бүгд идээд дууссан. Бараг бүгд идээд дууссан. Эрдэнэ хоолыг ингээд уур суугаад ямар ч ажил хийдэггүй зэ манайхаа. Уур сууж байгаа хүн чинь ийш яваарай, тийш яваарай эсвэл тэр нөгөө дуу мууг тавьдаг штэ. Тэр чи ингээл идэж сууж байдаг. Одоо хүртэл идэж сууж. It's yummy. Би ойлгохгүй. Яаж чи яаж тийм хийгээд байгаа юм? It's yummy. За, гурвал одоо юу хийх вэ? Наад чи хийх юм байна уу? Бид нар энийг идье. Би дараа нь танарт асууж. Би чи жоо хоол идсэн. А? Одоо тэгэхээр би юм идчих манайхаа. Саж байгаа юм идсэн. Тэгээ тэр сэвгийн юм бол үнэхээр л гоё л эсэ яг үнэ гэдэг тий. Бүр хямдхан. Тэгээ Филиппинд аймар гоё гоё донот идсэн чи. Энэ одоо нэг онц санагдчих. Тэгээ За, одоо бид гурав хамтдаа would you rather гээд энэ нь тех байсан уу, тэр нь тех байсан уу гэдэг юм одоо тоглох чинь юм. Would you rather заяо. Чи ингээд хүмүүс яар аймар шижиг хувцасласан юм бэ? Ямар аймар юу чи нэг чимэл чимлээг шижиг хувцасласан шүү дээ. Тэр дотоос нэрээс бол ямар аймар гангалцсан юм юм яагаад ингэж хөрмөөс л байгаа юм бэ шиг ингээд хүмүүс гэдэг тий. Гангалцсан гэж. Гангалцаа л тэр. Тийм үү. Нэрнэгдэл юм. Чи ямар л чамайг ямар шижигэн хувцасласан Шижиг хувцасласан зүгээр ингээ аймар underdressed байхгүй юу? Хүмүүс гэж хэлдэг. Нэг шижиг юм шүү. Яг шижиг зүгээр л ийм ингээ. Энгийн юм. Тэгэхээр чи аймар амархан болчих. Наашаа юу гэсэн юм харагдав. Underdressed, overdressed. All dressed actually. Яг тэр чи бодлоо илүү гоё хувцасласан байх гэсэн хүмүүс хараад өө ямар гоё гэж 5 жил шоронд авах уу эсвэл комад хэдэн жил ахын мэддэхгүй байх уу? 5 жил Хэдэн жил мэдэхгүй юм шүү. Хэдэн жил мэддэхгүй. Тэгээ яаж мэдэх юм бэ? Гэс нэг 2 жилийн дараа ч гэсэн нөө гараад ирч болно шүү дээ. 20 жил. Насан турш. Тэр харин тийм 5 жил шоронд. 5 жил шоронд байх юм уу? Чи Чи яах юм? 5 жил. чи 5 жил. <laughs> Тэр дараагийн Яг нэг оймсоо өмсөх заавал өмсөх гэсэн юм зөө. Тайлна гэсэн юм байхгүй. Нэг оймсоо нэг сарын турш өмсөхөө нэг дотор өмдөө нэг 7 хоногийн турш өмсөх. Аймсан л. Тийм би Бандаашаа 7 хоног. Би бол бандаашаа 7 хоног. Тийм. Нэг сар нэг оймстой Нэг сар. Бандаашаа 7 хоног бас not bad. Тийм. За. Тэгээ мөнхөтэй болохоор юу жавс оймс биш тий. Хулган гал тогооныхоо яг идэх хоолоо тэндээс хулгай олсон дээр эсвэл яг орныхоо тэндээс. Орныхоо тэндээс хулгай олсон. Ор. Аа байж. Орныхоо яг дээр нь гэсэн толгойд хэвтдэг газар. Тэндээс хулгай олсон. Чи бодлоо яг хоол идэх газар хулгай олчвол чи тэнд баачаа тэднийг нь идсэн ч байх юм болоо тэр чинь болохоор чи зүгээр орон дээр чи ингэж байж байгаа болохоор зүгээр ихгүй. За орч. Орон дээр тэр. Чи тэр Идэх юм гэхэр ч бас муухай. Эдгэ идэх юм юм л та. Тийм би зүг зүг унтаагүй байсан дээр. Ядаж идсэн би мэдэхгүй байхгүй зүг. Чи тэгээ Тэгээ хордож өгөөгүй байхгүй би нэг тэнд удаан амьдарсан болгон. Тэгээ сүүл рүү хордож Тэгээд би тэр хүнтэй тэр хулгантай чинь зүг унтчихсан хэр чи шижиг бас. Энэ чамааг зөө чи хэр сайн хүн бэ гэдгийг жоохон тодорхойлно. Сайн бодох хэрэгтэй. За, would you rather одоо ингээд дэлхийн өлсгөлөн гэдэг чинь дээ. Ингээд solve хийн зохицуулна. Нөгөөх нь болохоор одоо дэлхийн global warming ааш тийм аймар хэт дулаарлал болоод байна. Тэр мэдрийг зохицуулна. I think тэр дулаарлал зохицуулна гэж бодож байна. Яагаад гэвэл тэрийг чи яагаад бид нар харин тий тэрийг чи яагаад хүн өөрийн гараар хийх боломжгүй юм байгаа байхгүй дулаарлыг зохицуулах. Энэ дээр яагаад би хүн чанар хамааралтай вэ? Тэнгүүт тэр нөгөө өлсгөлөн мөлсгөлнийг чи яг үнэндээ бол хүмүүс зохицуулж чадна шүү дээ. Хоол мол. Олон хүмүүс туслаад зохицуулж чадна. Харин тэр нөгөө нэг дулаарлыг хэн зохицуулж чадахгүй. Тэр чи Зохицуулахгүй шүү дээ. Одоо тэр world hunger чинь зохицуулахгүй шүү Тэр зохицуул гэхдээ болно шүү дээ. Бүр боломжгүй юмыг би зохицуулсан дээр гэж бодоод байгаа. Global warming зохицуулж болно шүү дээ. Тэгт. Үгүй Яаж хувь нэмрээ оролцуулж болно шүү дээ. Хог мог гэсэн. Ямар ч боломж байхгүй. бид нар хог хаягдал маягдал тиймэрхүү юм. Үгүй аягүй хэцүү. Одоо угаасаа өнгөрцөн юм. Тэгээ энийг аймар өнгөрсөн гэж хэлж болохгүй. Өнгөрцөн. Тэгээ болж. За hate her so much манайхаа. Та бас манайхаа бид гурвын ингээд энэ дээр байгаа гоо санал бодлоо бичээд өгөөч. Энэ дээр нэг юм байсан. Would you rather-аас гурван хүүхний толгойтой явах уу, нэг хүүхний толгойтой явах уу? Та нар юу? I'm gonna go with нэг. Би Нэг л хэлсэн. Нэг юм үгүй харагдсан юм шиг. Тэгээ гурав байх чи. Чи яах юм? Нэг Би гурав. Гурав бас нарай дээр юм. Нэг яхаар арай заваа харагдсан болоо. Хайр чи гацхаа юм тийм. Яа. Гурав чи болох л тий яагаад гэвэл юунууд чи амьтнууд чи олон 6 мургаа байгаад байдаг шүү дээ чи. За would you rather нэг хүн заяо чиний ингээ бүх зургуудыг чи харах. Бүр ингээд hide my бүх юм дотор чи харах. Эсвэл бүх текстүүдийг чи харах. Текст. За Нэг зураг л тэр. Одоо бол тийм текст. За. Нэг олон зураг мураггүй. Үгүй чи утасны зураг нь аймар уйтгартай. Maple syrup гэдэг шүү дээ maple syrup. Тэр syrup. Тэрүүгээр хөлөрдөг болох уу? Үгүй зэлцэний чанамал гэдэг шүү дээ. Jam. Jam-аар уйлдах болох уу? Jam-аар уйлдаг. Тан jam-аар уйлдаг. Хаяа хаяа уйлж тий. Тэгэхээр л jam ингээл тэгээд долоогоос Тэгэхгүй тэгээд maple syrup чи ингээд даартаа тэгээд ингээд байна нааш шиг болтол энэ миний хөдөрлөх тэгээд ингээд ийм slime шиг болох байж. Яг ижил асуулт. За would you rather ингээд өвдөхөөрөө ингээд цаа асар болно. Ингээд гялцсан цаа заяо. Ингээд биенээс чи ингээд зүг. Эсвэл уйлахаараа хот sauce гардаг. Цаа. Аа hot sauce. Э тэгээ өвдөхөөрөө цаа асарчдаг. Би чинь ингээд л гэсэн. Гоё шүү дээ. Maple үгүй юуны syrup чи chili sauce чи гээд уйлахаар аймар хэцүү шүү дээ. Яа энэс мөс тийм нүү. Гоо цаа чи гэдэг гүнж болсон мэдрэмж авна шүү дээ. Would you rather заяо. Shark-ны хажуугаар сэлэх. Эсвэл за арслангийн хажуугаар арслангийн сүрэгний хажуугаар. Нэг нь болохоор shark-ны сүрэг, нөгөө нь болохоор арслангийн сүрэг юуны хажуу арс ингэж бодох хэрэгтэй. Shark-тай байна гэдэг чинь 90 тойрон чинь ингээд юу ингээд газар харагдахгүй байна л гэсэн. Lion байна гэдэг чинь 90 тойронд нэг хүмүүс харагдахгүй ингээд зэлээ тал байна л гэсэн. Зүг хоёлоо өгөх хэрэг. Арслан байх. Аймар миний аймар там. Драма. Яа. Shark гэхэр чи усан дотор байгаа гэсэн. Чи lion хэзээ ч гүйцэждэг. Тийм л дээ. Shark гэсэн. Shark гэсэн гүйцэх аймар хэцүү шүү дээ. Тий. Хээ арслан бол идэхээ болихгүй хаа. Болж магадгүй шүү. Арслан засаглан байвал. Shark-ыг нөгөө нэг TikTok MikTok дээр үзэж байгаа хамран дээр нэгэд харсан чинь гараад ичлээ. Ямар ч хамарлаад гараа хийгдсэн. Тийм заач. Хамрын доош болгосон. Хамарлаад гараа хийгдсэн. Хоёр гурван. Би саяхан яваад ийшээ хурж ирэхээс өмнө аваад өглөө өмссөн байхгүй. Тэгсэн чинь нэг 10 настай охин Тэнэгтэй тааш тийм хамарлан чи хамарлан гараа хийлүүлэх юм ч зүгээр чам. Хийлүүлсэн шүү дээ. Тийм. 10 настай охины энийг нь хатсан. Тэр чинь хамарлаад гараа хийчихсэн тэгвэл яваад гэсэн. Тэгээ авид үлдсэн. Бүх амьтан дээр хийдэг юм шүү дээ. Матар цатар. Үгүй тийм байсан юм аа амьдрал дээр чихнээс амьдрал. Тэгтээ тааш тийм юу жил хамар мамарлан гараа хийчихэж яваад чинь. Тэгээ зэ хэрвээ байгаас тиймэрхүү амьтан чаруудын хариул хамарлаа гараа хийж чаа гэсэн юм байсан. Чи юу lion хамарлан гараа хийчих. Чам зүгээр хийж байгаа боломжгүй. Crocodile. Lion гэхдээ нэг аим дээрээ иддэг ш. Эмэгтэй lion дард болоод ш. Би ингээд харчихсан. Би lion сонголоо. Бас арслан дээр юм. Усан дотор ингэ байжсэн чи хань тий shark хийдэггүй л гэхэд чивээд хүчүүл яах. Lion идэхээ болчихвол тэгээ тэр газар ингэ сууж штэ. Өөр амьтан хүрч ирээд залцсан штэ чам. Тэгээ lion Lion-ыг олоход shark болохоор заримдаа нэг юм өөрлөлт барихгүй нэг аймар идэж. Үгүй lion зүгээр ингээд тэгээ идэн штэ тэнд чинь амьтаа хуурчаад чи. Одоо ингэ та бод shark чинь заримдаа ингээ заал гүнзийд нь байдаггүй байхгүй юу? Яг нэг эрэг мэрэг дээр нь ч гэсэн чи яаж чи shark-наас холдоод сэлээ гарчих магадлал байгаа эсвэл хүн харсан чинь магадгүй. Lion-тэй байна гэдэг чинь чи бүр үнэхээр зэлүү талдаа байхгүй юу? Тэр өөр амьтан ч ээж магадгүй. Lion байна гэдэг чинь нөгөө нэг ерөөс байлаа. Ерөөс л чамаа зүгээр өнгөрөхгүй. Би сонсшгийг хажууд нь гэрэл гэр байвал. Үгүй хажууд гэр мэр гэж. Байж магадгүй. Энэ айгу ядраа тийм тий. Йоо та нар Би эндээсээ зүгээр аль нэг сонгоод өгөх юм. Тэгээ чи аль нь илүү амархан өгөх вэ? Shark. Пум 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 пум. Shark нэр 15 секунд дотор л идэнэ. Shark. I'm gonna choose shark. Усны зураас жоохон мэдээ алдчихдаг гэсэн. Бас shark. Shark. Зүгээр хэдүүлээ гурав дахь зөв хэр хэн илүү хурдан өгөх. Гоё биш ээ. Арай амархан. За. За юу боллоо болцоо. Би чадахгүй. I can't. Би гэлээ гармаар. За өнөөдрийн бичлэг ингээ бүгдээрээ дууслаа манай. Бид гурав гэрлэн боллоо, I can't. 24 цагийн challenge бид нар өмнө нь хэтэрхий аймар сайн хийдэг байсан байна манайхаа. Бараг 10 дахиад. Манайхаа 24 цагийн challenge өмнө нь аваад машин хонохыг бас хийж ирсэн. 24 цагийн турш нийгмийн төрлийн мэдэхийг хийж ирсэн. Энэ дээр би нэг ч удаа ингэж бууж өгөөгүйгээр fail дгүйгээр бүр дуустал нь хийдэг байсан. Би нөгөө ханиад хүрээд 3 хоног халуурсан. Тэгсэн чинь юм ядраад байгаа юм уу мэдээ аймар хэцүү байна надад бол. Тэгээ өнөөдрийн challenge ийг бид гурав харин fail ээр л дуусгах тийм үү гэж бодож байна. Үнэхээр уучлаарай манайхаа. Тэгээд дараагийн бичлэгээр хэрвээ та бүхэн би Манайхаа би танд нэг юм хэлье за юу. Challenge гэдэг чинь attend гэсэн үг байхгүй юу? Энэ бол challenge гэдэг чадах уу гэсэн үг. Чадах уу? Чадах уу бүгдээрээ үзэцгээе гэсэн. Тийм, тэрийг чинь challenge гэж байгаа байхгүй юу? Тэр нь болохоор ингээ хийхгүй сэтгүүл хийхэд challenge хийдэг ингээд challenge гэдгийнхээ манайхаа утгыг та нар сайхан Google Translate дээр орчуулаад эсвэл Google руу орж аваад яг challenge юу юм бэ гэсэн үгийг мэдэх хэрэгтэй. Эсвэл бид нар зүгээр яг тэгцгээе гэж хэлээгүй, бид нар challenge хийж үзэцгээе. Challenge гэдэг маань зуршнаа гэсэн үг манайхаа. За тэгээд ямар ч манайхаа тэглээ тэгээд би тэгэхээр туршиж үзээд чадсан юм бэ? I'm talking. За оруулаарай. Үгүй. Өнөө оруулаарай. За манайхаа тэгээд байгаад би ингэ сууж байснаа нэг санаа оллоо шүү дээ. Оллоо шүү дээ. Манай би сууж байгаа нэг санаа оллоо л да. Тэр санаа маань юу вэ гэхээр би одоо бид гурав дараа нь 24 цагийн турш ингээ хотел дотор амьдрах гэдэг тийм challenge аас хийж үздэг юм гэж бодож чинь. Тэгээд тэрийг хэрвээ дэмжиж аваад бүгд comment дээр дэмжиж чинь хийгээрэй гэж бичээд өгөөрэй. Тэгээ бас like дараарай. Ямар ч тач бид гурав өнөөдрийн challenge аа ингээд бүгдээрээ fail лээ. Тэг 8 болж байгаа. Энэ хүртэл үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Bye, дараагийн challenge аар уулзцгаая. Bye.